Боовонд дуртай юу? Цагаан сар уул боов иддэг үү? Иддэг. Боов иддэг үү? Иднэ. Окей. Боов. Борцог идэнэ. Боов. Борцог. Борцог. Цагаан сар уул боов идэх дуртай юу? Ааруул иддэг шүү. Ер нь Найз одоо чи юу вэ? Чамайг үйлдвэрлэгч, чамайг үйлдвэрлэгч. Бэж чам шүгэ авна зөө. Цагаан сарын уул боов идэх юм зүгээр шүү дээ, тий? Гүү шүү дээ. Гүү шүү дээ. Гүү шүү дээ. Гүү шүү дээ. Боов иддэг үү? Үгүй. Цагаан сарын уул боов иддэг үү? Иддэг. Ер нь боов иднэ. Гоё штэ. Үгүй юу гэсэн, цагаан сарын уул боов ер нь боов. Боов бол гоё, тий? Боов гоё. Иддэг боов. Цагаан сарын уул боов иддэг үү? Хэвийн боов иддэг. Боов уу? Иддэг. Боов? Хэвийн боов иддэг. Аа. Боов бол иднэ. Идэн ш. Цагаан сар уул боов иддэг үү? Идэн шүү дээ. Уул боов идэж байгаад оргиж байсан үү? Үгүй. Ер нь боов иддэг үү? Ер нь боов идэн шүү дээ. Боов уу? Боов. Боов! Аа, уул боов. Аа, уул боов. Боов бол эвгүй шүү дээ. Боов идэж байгаа оргиж байгаагүй тийм эвгүй шүү дээ. Аа, тийм байхгүй л.